За үндсэн хуулийн дунд суудлын хуралдааны шийдвэр гарсан юм байна. За хэрүүлээ зогсооч. Монгол Улсын Ерөнхий сайд Эрдэнэ бат 16 оны 7-р сарын 20-ны өдөр Хөвсгөл аймгийн засаг даргаыг томилох шийдвэр гаргахдаа Монгол Улсын засгийн газар төрийн хууль биелүүлэх ажлыг улсын хурлын өмнө хариуцна гэсэн зүйл заалтыг зөрчсөн байна гэж. Хоёрдугаарт Монгол Улсын Ерөнхий сайдын гаргасан захирамж нь Монгол Улсын үндсэн хуулийн 41-р зүйлийн 1-р хэсэгт хэсгийг бас зөрчсөн байна гэж. Мөн үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэг ардчилсан ёс, шударга ёс, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим байна гэдэг энэ заалтуудыг зөрчсөн байна гэж үзээд 2016 оны 7 сарын 20-нд гаргасан Монгол Улсын Ерөнхий сайд Эрдэнэ Батын Хөвсгөл аймгийн засаг даргаыг томилсон шийдвэрийг үндсэн хууль зөрчсөн гэж үзсэн юм шийдвэр гаргасан. Би энэ шийдвэрийг 2-3 талаас нь харж байна. Зөвхөн дунд суудлын хуралдааныхаа шийдвэрийг хэзээш өөрчилж байгаагүй түүхтэй. Бид энэ шийдвэрийг дэмжсэн ч энэ шийдвэр хэвээрээ үлдэн дэмжээгүй ч хэвээрээ үлднэ. Гэхдээ зэц ийм шударга байсан тохиолдол их цөөхөлдөө. Бивэл харин зэц өнөөдрөөс эхлээд их шударга ажиллаж эхэлж байна уу да, зөв ажиллаж эхэллээ гэж би харж байгаа. Дарга нь энэ шүүх хуралдааныг зэцийн дунд суудлын хуралдааныг одоо хоёр дарга даргалсан байна. Жанцсангүй, лавгаагүй голчлон оролцолж, илтгэгчээр оролцож шийдвэрлсэн байна. Тэгэхээр одоо манай зөгтөө чин батгсан гişүүд оролцсон байна. Зэц өнөөдрийн хүртэл олон шийдвэр гаргахдаа үзмжээр ханддаг байсан. Ирэх баригч намд үйлчлдэг байсан. Захиргааны маргаан гээд үндсэн хуулийн зөрчлийн асуудал орж ирэхэд бултдаг байсан. Харин шинэ жишг тогтоож эхэлж байна уу да гэж би энэ шийдвэрийг хараад бас баярлж байгаагаа илэрхийлье. Үндсэн хууль зөрчсөн маргаан болгоныг Монгол Улсын үндсэн хуулийн зэц иргэдийн мэдээлэл болон төрийн одоо холбогдох байгууллагын хүсэлтийн дагуу хана шийдвэрлэх эрх нь нээлттэй байгаа. Ялангуяа үндсэн эрхтэй холбоотой, үндсэн эрхийн холбоотой бүх маргаануудыг зэцсийн хяналт руу шилжүүлэх гэдэг асуудлыг үндсэн хуулийн шинчиллэлээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах замаар хийж өгье гэж олон жил манай хоёр том нам болон бусад улс төрийн хүчнүүд ярьж байгаа. Реформт энэ чиглэл рүү бас явна гэдэгт би итгэлтэй байгаа. Тэгэхээр зэцсийн энэ гаргасан шийдвэр нь хууль эрхцэн үндсэлтэй байна. Олон аймгийн засаг дарга нарыг төрийн албанд 3 жил ажилласан гэдэг шалгуурыг хангаагүй байхад нь Монгол Улсын үе үеийн ерөнхий сайд нар томилж ирсэн. Засгийн газар болон төрийн одоо байгууллагуудын хууль дээдлэх ёсны зарчим бол үнэхээр алдагдж ирсэн. Хууль дээдлэх ёсны зарчим бол Монгол Улсын үндсэн хуулийн төрийн 3 тулгуур зарчмын 1. Энэ зарчим алдагдсан байна, зөрчигдсэн байна гэдэг үндслээр энэ шийдвэрийг Монгол Улсын үндсэн хуулийн зэц гаргасан байна. Тэгэхээр би хувьдаа дэмжиж байгаагаа илэрхийлье. Биднийг дэмжсэн ч, эс дэмжсэн ч энэ шийдвэр хүчинтэй байх болно гэдгийг бас илэрхийлье.